сонсохыг хүсдэг байлаа. Тэгвэл тэр дуунууд тэр хүн болж үлдэнэ гэж итгэдэг байлаа. Хайрлал мэдрэмж бүрээр нь зүсийг нь занган гүнийгийг нь баярыг нь шүлэг болгон бичдээр санагддаг байлаа. Тэгвэл тэр шүлгүүд тэр хүн болж үлдэнэ гэж боддог байлаа. Хайларлал хамт хамтгсан газар бүрээр тогтоогод ганцаардах үедээ тэр замаар дахин алхах сонгодог байлаа. Тэгвэл тэр замууд тэр хүний дурсамжийг намайг бүлдээцүүлэх гал шиг зүрхэнд хадгалан гэж итгэдэг байлаа. Хайрлаад эцэст нь эргүүлж хайрлуулах хүссэн. Гэхдээ тэр хүслийг дүр мэдэж өөртөө үлдээж чадсангүй. Хай. Тэр хүний дурсан сахалаа шиг бүрийг ямайн бүрдээ шиндэж чадсан ч авч чадаагүй. Ганцхан зүйл тэр хүний сэтгэл байлаа. Хайрлал хамгийн жижигхэн зүйлсийг ч тэр хүний төлөө санаж явдаг байлаа. Хар шилтэй ногоог нь хоолонд хийдэггүй байлаа. Тэгвэл хоол хийх болгондоо ногоогоо хасдаг жижигхэн зуршил хүртэл тэр хүнийг сануулах болно гэж боддог байлаа. Хайрлаад эцэст нь эргүүлж хайрлуулах хүссэн. Гэхдээ тэр хүслийг дүр мэдэж өөртөө үлдээж чадсангүй. Хай. Тэр хүний дурсамж хоолой ширх бүрийг энэ амьдралдаа шиндэж чадсан ч авч чадаагүй. Ганцхан зүйл тэр хүний сэтгэл байлаа. Харшилтал харанхуйд ханцааранган үлдээшгүй. Бүрэлдэж өрхөж явалгүй. Чөнөрлөж бүргэдэн үлдэж сахиж хамгаахмаар санагддаг байлаа. Тэгвэл тэр хүн хэцүү үедээ хаяж болов намайг санах байх гэж итгэдэг байлаа. Хайрлаад эцэст нь эргүүлж хайрлуулах хүссэн. Гэхдээ тэр хүслийг дүр мэдэж өөртөө үлдээж чадсангүй. Тэр хүний дурсамж хоолой ширх бүрийг энэ амьдралдаа шиндэж чадсан ч авч чадаагүй. Ганцхан зүйл тэр хүний сэтгэл байлаа. Авч чадаагүй ганцхан зүйл тэр хүний сэтгэл байлаа.